Чанчунь маань одоо комеди кинон дээр бол бас л одоо сүүлийн үед л цахиур хагалж чинь тий. Тийм. Цаад чи ер нь л хөгжилтэй хүн юм байлээ. Тий. Жанчууг бол ерөөсөө за шууд найруулагч Жанчуу гээл хамгийн эхний сонголтоор сонгосон уу? Тэгээ бид тэр яг хэвээ өөр хүмүүстэй ярилцаад уулзаж үзэж энэ тэр болсон. Яг хөө Жанчуу бол угаасаа хамгийн эхний тавын юм бол угаасаа л эхний гуравт ч бол байсан. Тэгсэн чинь Хондог дүүрэн нулимс кинон дээр болохоор нэг юм эрэгтэйлэг хондог оо юу яага хондог дүүрэн нулимс гэж юм бэ? Амар юм чи. Юу болж байгаа нулимс гэж хондог дүүрэн хов шүү. Toxic күлгнүүдийг блок шүү дээ ер нь бол тий. Тий. За Алдраа ахдаа зориулаад битгий хүүхэд дуулгаадаа муулгаадаа гэсэн нэг тулгач та. <laughs> Нэг тулгаад нэг асуулт байсан аа. За. Fantastic Production-ы хамгийн сайн жүжигчин хэн бэ?